Hi guys. Нэг таны иргэн таригч нэг ингэж ярьдаг хүмүүс байдаг ба. Энэ өмнө ийм байгааг шүү дээ. Энэ өмнө ингэдэг байсан шүү дээ. Тэгдэг байсан шүү дээ. Тэ. Энэд яадаг болцсон юм тэргээл тэ. Тийм хүмүүс байдаг ба. Тийм хүн байдаг бол ч уучлаарай бро гэж байгаа нэг ингэ хэлчмээр санагдаж байна. Уучлаарай одоо энэ байгаль дэлхий ан амтан одоо юу гэдгийг таны нүдэнд харагдаж байгаа бүх зүйл чинь бүгдээрээ өөрчлөгддөг. Та ч гэсэн өөрөө ингэж өөрчлөгдөж байгаа. Тэрүүгээ та анзаарахгүй л яваад байна гэсэн үг. Тэгээд яг яаж өөрчлөгдөх вэ гэдгээ та өөрөө сонгоно. Тэ? Бүх зүйл танд таны юу хүссэн ерөөсөө бүх зүйл танд байгаа. Тэгээд тэр зүйлийгээ та өөрөө нүдээ нээж гой тогтоод ингэж анзаараад харах юм бол тэ энэ ямар их зүйл ямар хурдтай өөрчлөгдөж байгаа юм бэ? Тэ энэ орчлон хорвоо дэлхий чинь одоо ямар хурдан ингэж өөрчлөгдөж байгаа юм бэ? Энэ технологи ямар хурдан өөрчлөгдөж байгаа юм бэ? Тэ энэ бүх зүйлийг өөртөө ингэж хүлээж авах хэрэгтэй байна манайхаа. Гой өөртөө хүлээж аваад тэ хүний тэр сайн сайхан зүйлийг гой ингэж хүлээж авч ингэж харж чадахгүй наа гэдэг бол одоо та өөртөө эсвэл ингэж хаалт тавьсан байна. Тэ эсвэл нэг жоохон асуудал байна тийм үү. Тэгээд энэ зүйлийг л хөдөлгөх гоё харах өнцгөө гоё өөрчлөөд тэгээд гоё баймар байна л да. Тэгээд өөрчлөлт гэдэг чинь бол одоо таны тэр одоо би ийм хүн биш тий би ингэдэг хүн биш тэр гэдэг зүйл чинь ерөөсөө танд хаалттай байдаг байхгүй. Тий нэг зүйлийг үйлдэл хийхээсээ эмээдэг бусдаас ингээд санаа зовлт тий хэвээ би тэгвэл энэ намайг хэвээ тэгээ ботчихно энэ ингэчүүл хэвээ тэр намайг тэгээ хэлчихнэ тэгэх бах ингэх бах тэгээ баг хүнд хэлсэн үгэндээ хүртэл араас нь би сая юу гэж хэлчихв гэдэг ч юм уу тий үгүй штэ бро чамааг өнөөдөр тэгээл бодоол анзаараад өдөр шөнөгөө чамааг тэр ингэчтэй тэгчтэйгээл бодоо явж идэг нэг ч хүн байхгүй бро ерөөсөө тийм байхгүй. Зоригтой гой үйлдэлтэй анзааргаа хөгжүүлээд тий яадгийн би байгаа газраа солилдоо ажиллаа солиоч тий яадгийн шинэ орчинд чи шинэ зүйл сурна штэ тий гой үйлдэл хийх хэрэгтэй байна тий нэг зүйл дээрээ бити удаан бай хүн чи өөрөө хүн гэлтгүй энэ дэлхийн ертөнц энэ бүх зүйл чинь байн хувирч өөрчлөгдөж нэгээс нөгөөр дамжиж тий ийм чанартай болохоор хүн нэг газараа удаан байгаад ирэхээр тэгээл ерөөсөө нэг ажилдаа удаад ирэхэрээ ч гэдэг юм уу. Яг гоо ингээд эцсийн үсгэн зөвлөдөө би шууд ажиллаа сайхаар ингэж байгаа юм биш. Гэхдээ тэрийн шинжилэлт өөрчлөлтийг ер нь байн өөртөө тэгээ рефреш хийж гой зүйлийг хүлээж авч явах хэрэгтэй юм байна гэдгийг та нартай хэлье.